За. Сайн байна уу Монгол маяг гүйдэжтэй. Тэгээд өнөөдөр бид сайн байна уу хүмүүс ээ. Өчиг ямар? За тэгээд. За тэр хамаагүй. За тэгээд өнөөдөр фримен би тэгээд инхекс бид гороо волта болох гэж байна. За тэгээд рүүлэн тэгвэл ямар ш сайн дэвлэхгүй байх хэвээр тэгээд сандар дээгүр дэвлэхгүй байх хэвээр за тэгээд угийн мишлийн үзээрээ өдөхгүй байх хэвээр. За тэгээд. За тэгээд. За би тэгээд шууд дарлаа шүү. Дарцаа. Зай аа имиэ шоу аа заа заа үгүй би миний хин за би гоё наа энийг би явуулсан энийг за за гэмэл бол хэлэх за за эхэллээ би гацаад бодлоо бодлоо за тэгээд намайг өсөжгүй би тэг гарахаа Ча, died from hunger. Ну, старый ты где? За тэгээд, хүй. Хүй. Сано. Сано. Юу? Эндэр сано. За тэгээд, бид гурав тэгээд, энэ удаа фримени сервер дээр хийж байгаа. Инхекшн сервер гачиг болсон. Тэгээд walls гэж та нар мэдэхгүй бол ерөнхийдөө walls гэдэг нь юу юм аа? Юу төглөө? Ханнууд юу? Ханнууд тэгээд энд ханнууд дээр хамгийн гол нь яах тавэ гэхээр та хамгийн удаанаар амьдрах хэрэгтэй. Тэгээд хорндоо бивпит хэрэгтэй. Та нар намайг юу болсон мэдэхгүй. Мэдэхгүй. Мэдэх чи. Мэдэх шаар байна. Нэг агуулт хийх болчод баярлалаа. Би урд нь тоглож үзэж байгаа. Нэр хоёр урд нь тоглож үзсэн үү? Үгүй. Чи за. Би тэр ганцаар тоглож байгаа. Наастаа дүндөө тоглож. Би ганцаархнаа үдчихээс тэгээ ер тоглож үзэв. Оо. За тэгвэл фрименийг ялбал монголчуудаа битгий гарахаарай. Сокараа ялжлаа. Үлдсэн хүмүүс ээ. За тэгээд ер нь дахиад би танарт хэлэхэд админаар орж болно. Тэгээд хамгийн гол нөхцлүүдийг хангараа. Тийм ээ. Тийм дээ. Хүмүүс бол ер нь бол их олон удаа асуудаг. Админ болъё, админ болъё, админ болъё яах гэж байгаа юм бэ? Бас манай админ бол. Админ бол. Юу админ их асуудаг? Сервер байхгүй бид байхгүй байхгүй тийм ээ хамаачигаар л орж болно аа тэгээд хамт бичлэг бүхийн тул танарт хамаач явах хэрэгтэй скайп байх хэрэгтэй ярих хэрэгтэй ярихгүй бол бичлэг тэнэг болно тийм ээ дугаад болохгүй шүү дээ бас дугаад тэгээд бичээдэх юм бол тэнэг шүү дээ за ер нь та нар санаж байгаа хүүлээд тийш үү чи за их тодорхойлаа стадаж байна за тэгэхээр ер нь ингээд walls хийж яхад бид бол нэг сэн санагдахгүй яг уу энэ хоёр сэн санагдах гэхдээ надад бол ямар сэн санагдахгүй надад сэн санагдахгүй би өөртөө тоож хийчихэв үү ээ нэр юм уу юу Наш нот остой гэж шв. За болоо. Ой, төй, чанга тавмаар нь дэвлээ шүү. Гоцаа, гоцаа ой. Тийх. Чамаг нэр байх юм бол би тэр болохгүй шүү. Гоцаа хэлж шүү. Надаас. Нэр юм уу? Тийх. Яг үт? Бутлаар өгөөд. За хідүүлээ. Ор хийгээд унтж яах уу? Тэгэхэд гац. Галзах нь орхи шийж идэг. Цөөр 15 минут байгаа. Тэгээ 15 минут нь хамгийн өвчтэй болсон нэг PvP-д нь. Яаж? I'm not alone. Энэ чинь марыг юу ч өтөх юм шүү. Юу ч байхгүй болж байвал наа чи энэ дүүр л. Ямар гоё юм бэ. Тэгэ за би Басын барайл үуч яах вэ? Чи чамаг ер нь сервер болохгүй л та. Харин
Оппод танд жилгэд ийм юм их усуу гаруудыг авах болгож болохгүй. Мөнгө төлөе гэж эднэр бол хэлнэ шүү дээ зөндөө бол. Хэлнэ ээ, эднэр бол хэлэх нь бол тусгааргүй, эднэр бол хэлнэ шүү дээ. Хэддэг гарууд ихгүй. Хэлнэ. Үнэ. Хэлнэ үнэ. Дэмжиж гин. Дэмжиж гин. Имхүү нүүп мэт. За тэгээ нэрэ тэр нөө fast building challenge vote хийж агараа. Тэгээд хин ялс мэдтгэхгүй тэгээ шууд би ялаад байгаа шүү. Тэгэхгүй юу. Гэж бодлаа яг. Бидний ясан те хүмүүсээ. Саанал нэг лайк дараарай. Би ясан шүү. Би бүр ганцаархна та хоёр эсрэг тоглож байгаа юм. Клод ялцаа. Энэ юу хөө? Авьяасхан. Library дот би ясан шүү. Юу сонимэр та минийх ДН тасарсан лайбрэри гэсэн. Чирэгт хайрцуулахар үл хайр. Лайбрэрид ганцхан мод байсан тэр нь фримен. Ганцхан мод байсан. Хитэн мод охон хамаагүй ялагтал бол биш. Ялагтал бол ялалт шүү дээ. За чи ясаа. It doesn't matter if you didn't take a vote. It matters only if you win. Or capital H I M. I don't care what you say. Яг үнэ хэлэх чамсаа юу гэж хэлсэн бэ? Яг юу гэдэг вэ? Гадаа гараад цагаараа төгчих юм байноу. Гадаа гараад гэж. Гадаа гараад наасандаа цагаараа төгчөөч. Өөр араа. Өнөөдөр ингэж бусад вас дээр ингэж донжин монж наалаад ийтий. Тэр чинь өөр нь. Би чинь 50 минут тэр мэд. Аа? Тийм үү? Тийм удаан суулт юм. Үгүй ээ. Ингэж болохгүй шүү дээ үгүй. Энэ юу крип байх яа. Полдчихээ. Үгүй, наад чинь скелетэд нэг зодод байна. Крипер, мрипер миний гэрт явж шүү дээ. Аа, цаг 8 минут үлдсэн юм биш үү? За за амдрах юм. Яс хурдан арах болж байгаа гэж. Аа. Би бас ер нь бол тийч нэг юм реклам бай гэж хэлээгөө зүгээр бид нар серверийн IP хэлчихгүй шүү. IP реклам дод өстө банди шүү. Шууд пейжс банда ичин. Та нар пейж банд нь гэж мэдхгүй бол тэгэл бандахыг үзүүлээд зүгээр нэрээ хэлээд бантаад. Бантаад ивэж. За тэгээд бити сервер рекламд тэгээд сервер рекламад ер нь хэрэггүй бид нэр шиг банда хийчихнэ. Очирнийн бол сервер рекламд пейж биш. Тэгээд бид нар угийн өөрийн сервертэй болгоохоор албаар дийж байгаа. Идээн нэг сервертэй болно. Яг үнэн. Болохгүй бол болно. Шал утга байнарэ тэгээд. Нихээс хамын төрөнд өгөхөнд тодорхой. Нихээс тийг өгөхгүйтэй бичлэг өргөлүүлээрэй. Тэгээ. Үйлч. Үйлч. Хүмүүс нэг юм хандаж хэлгээд яагаад зөвхөн нихээстээ subscribe хийх танаа. Яагаад бид хийх болов? Яагаад вэ? Бид нарт хийхгүй болохоор бид хоёр видео хийхгүй. Бид нарт хийвэл бид хоёр хийх хийгээл байна. Хийгээл тий. Бид хоёр бол ихээхсээс хой видео нэр үү. Үнэ. Энэ суугаа яг үзнэ л тэр. Тэг үнэ. Тэг үнэ. Аа, тэгээс би маш их тийм. Тэгэхээр би юу болсны та хоёр гайхгүй дээ. Үгүй гайхгүй гэж. Тэгээд удахгүй би map хий гэж бодож байгаа бид нар. Map. Бид нар тоглох. Тэгээд гоё бид нар л өөрсдөө хийсэн map-ыг бас явуулж байна. Тэс тийм ээ. Стол хүлээж авна шүү. Эв бичлэг хийхэд гээд байгаа. Стол уучлаарай. Тэгээд заримдаа яг үнийг хэлэхэд зарим хүмүүсээ тамаач нь ажиллахгүй байна аа. Ганц бичлэг хийхээр. Тийм ээ. Тэгээд яг үнийг хэлэх чадахгүй болчиход байна аа. Стол уучлаарай.
Яа, яг хөвгч шít гэж. Ой, гэж. Юуе. Өчиг хөвчлээ шít. За, чөөд ингэ туулж чадахгүй шít. За, ингээд манай эрэг хөвлээ. Аа, тоглоом ихсгээс өмнө хөвлээ. Чирээ үсэд өчихгүй. Аа, үсэв. За, тэгээ согоод ингэ өгдөг гэдэг нь шууд харагдчихээн. Би үлдэж өгөх юм байна дөө. Би зүгээр ялах юм байна дөө. Яасан тодорхой хартаа хүмүүсээ. Хин би юу? Сентрори хатта. Айро армар. Айро нь уу? Одоо ардий. Бидүүдээ нүүб гэдэг хүнийг хатаа. Нүби бас порхо юутай наа бас. Бас хоёр хий бич чи. Хуй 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 хуй. Яа чи баштай юм чи. Нүбиг очиж ална. Хэдэн минут үлч эрэг. Ой эрэг. Я уусан ахгүй юм уу? Хэдэн минут үлдчих. Бэ зүгээр болоо. Чи хаана яваа таа? Би газар дуугар ингээ ухаад байж шээ. Ямар нэгэн тоорч байхгүй. А тэгэхээр би бол ер нь аль нэгэн туслахыг хүсээгүй зүгээр одоо яг дэше мөрөөр гарах гэж юм. За торч аавна. Хөөе биш торч аваад ээ. Хөөе чи яаж байгаа? Хөөе та бүрсдээ. Ой, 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 ой. Клипэд ингэ гэдэг юм уу? Клипэд ингэ үү? Өтсөн чи яаж байгаа юм бэ? Би ч хамтан бүр ярмаар сайн тавьчлаа заа. Уу сайн нөхөлөө. Хитэн мэр хүмүүс нэг хоёр секунд энэ хартан хүмүүсээс цаг. Цаг энэ бол технолог гэдэггүй. Ой, тунгууд аймаас насч юм. Боо я чи дийлээ би мартчих. За за. Ийм сухтал би тоолд юм бэ. Ёо. И чат ти боо өнөө заяа. Сахны цагны бүтэц уу юу? Цагны бүтэц гэж. Би ч хамт гоё юм билнэ лөө юм гэсэн. Би хүлээж байна. А чи манах руу ирээрэй заяо. А хурдан өглөө болсоо үлсэж өглөө. Үлсэж өглөө гэж байна. Яа. Ийм сухтай л танаар тоглох гэж байна шүү дээ монголчууда. Тэгээд Кобстон идэм үсэд. Кобстон идэм. Идэг бол гоё юм байна тий. Кино юуч байгаа гараа. Ой, эрэг. Аа. Өглөө болсноо? Болсон. Өглөө болоогүй байна. Одоо спайдерууд байж л байна. Хөөх юм хийстийн хардаа хүнс. Хин. Хин хин дилээд байна. Дотор нь юу ч яахгүй. Юу ч яахгүй. Чи чи. Тийм байг. Битгий хүн доош нэгээд айж ялгаар. Аа. Яа. Тэгэхээр 2 секунд үлдсэн байна. 2 минут. Аа, тэгэд нэг юм хэлэхэд бол асуулт болгох юм бол зүгээр надтай ярих хэрэгтэй. Юу нэг бид бүх асуултыг шийдэж өгч чадна. Тэр үнэ. Их үнэ. Ус сэрэхтэй. Хэдэн юу үлдэж минут? 1 минут 9 секунд. Одоо намайг мобуд ингэж отчих юм аа. Би отуулчих юм уу? Суу хүмүүс ингэ мэдчихэж байгаа.
ингээ мэддэг л жоо. Би зүгээр чамд бүр гоё бэлдэн дээ гэхээс. Яг гоё би угаасаа чам дээр очихгүй хэвчээ. Үргэлж. Би энэ гэж одоо юу гайдаг юм чи? Аа, спайдер айд ч үлдсэн шнээ. Гэтэ хорд нь шчээ. Ус аа их чи. Чи яд түлээ. Аа. Би чи чи. Аа, чи яд түлээ. Би ч таа хийж чам. Чи яд чи түлээ мар. Шүү. Шүү ингэж. Ойе. Аа, нё том би. Юу би энэ шиалах юм бэ? Яна би ганц мэд хийсэн шүү. Аа, өгсөн. Чи надад нэг Панти начи спайдер байна уу? Яг байна уу? Зой ханууд нурсаа. Сана таамаг бай. Би үсэж ихсэ. Гацаа зунлаа. Би гацаа зунлаа. Итгэлтэй ахсан. Хэн махан ч үхгүй байгаа юм уу? Анта. Ан нурсаа үмсэ. Ой чи над дээр үрээд ирээ. Начи. Ни юус аа наачи Ане Чи натруу их хөө би чамд очих уу Чи ирээ угаасаа би эхлээд өч юм чи Яна гэлээ өч юм чи Яа яа Крипс яа тийштэ Яа За чи битэр гой гайхалтай PVP гой бичиж аваа да За Уу нуу би бич байгаа юмсан. Леми тоги, леми тоги. Леми тога. Ой, чи над дээр үрээд ирээ. Дүн дүн дүрүн дүн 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 Амар эффект оруулах яах юм бэ? Чи дүн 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 Леми тога. Тийм ээ манай админ их их импрорд очихоос өмнө асуух их шинжтэй байна. Ер нь их хэрэг шинжтэй байна. Ой, ой. Та нар зүгээр над дээр үрээд ирээ. Над дээр айв гоочраа байгаа тийм надаа. Тас би зүгээр чамд очиход авчих та. Олеш надад гоо их сав. Зөв биш. Гэсэн үхээс очих. Ой, чи над та PVP чад бүтэх үү? Яхан бэ? Яа, ингэж сэтгэл санаагаар онж очих юм уу? Тэ би чад хоол аваад. Би амьдрал хайртай байсан. Би тийм үгчээрээ. Тийм бол тийм үгүй би тийм үхээ гуйж ийн. Чи надад Ой, надад хоол байж. Ой, надад хоол мал өгчөө штэ. Аа, өдөгчтэй өхөө байх уу? Чөөд үү. Үгүй бол өдөрчтэй өхөө. Үхүү аа. Байлу. Хэрвээ инхээ гээд дараагийн walls дээр хоол өхийг хүсэж ивэл лайк дараарай. Хоол өхгүй байсан ч лайк дараарай. Ер нь бол чөлөөтэй. Аа энэ одоо мини майнер явж чи. Мини майнер явж чи. Оо за. Миний жихнийхэн болооч. Би би апстай амт яваад ах юм гол. Дүн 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 дүн. Би нээр яваад тасаарсан. Он чи энэ чэн оо. Дүн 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 дүн. За ана эмпрорс аа. Супер чи. Боин тэнтэй чи ямар удаан дэлбэрт юм бэ? За за за. Ман наа. Та нар ой Эрик над дээр хүрээд миний чатыг арачиж. Аль энэ юм уу? За тэгээд сая би яллаа. За тэгээд баяр үргээрээ надаа. Яаж та нар энэ чатыг кэбл олсон юм? Энэ чинтэй бил угийн нэг кэб дотор байж дээ. Наш над дээр хүрээд би та нарт гоё. Миний кейв дотор ямар trap байсныг харуулъя. Ой, битий төхөө, битий гуйж байна.
бууж ин битээ. Хөөе би танаас гоё trap харуулах гэдэг штеп инкек суудаа. Би яагач юм штеп. Яасан өгдгөө мэ. Ой, нан чи гоё гоё trap нууд үүсгэ. Эний кара, эний кара. Гү чи тэгвэр эний кара, эний кара. Одоо, одоо чи яаш штеп. Харч. Хөө битээ гоож ин битээ. Одоо энийг ингэ эвдэн штеп. Одоо энийг энэ одоо TNT дэлд нь харч. Харсна. Үгүй. Чи сайн чат харахгүй те. За за. За тэгээ би сайн яллаа. Яв надаа баяр үрээрээ. Тэгээ. За баяртай.